За сайн байцгаана уу том толгойтын аль явдал цувралын золбоогийн дүрийг бүтээдэг автоматик ихшилэн дот байна. Энэ жил манай киноны маань 4-р инг нээлттэйсэн байгаа. Тэгээ та бүхэн бас хүлээвч үзээрэй бүх IPTV-гүүдээр орсон байгаа. Яманаас гардаг үнэт зүйл юу вэ? Яманаас гардаг үнэт зүйл. Үнэт гэхэр мах бол биш тээ. Тэнэс үнэтэй зүйл ямаа чинь одоо ямаа чинь эвэртэй эвэр мэвэр бол биш хаа. Иста мэдхгүй мэнэ. Иста бодож үдчихэнгүй мэнэ. За. Одоо эцээ ярилт хэлэхүү тий. Арс. Ивэр. Шагаа. Ямааны арс үсэр. Нөө нэг говь фрэнд үү. Ноолор. За. Хүүх. Чиний хайрцтай юм дуурайд. За. Йоо. Гэтэ могоноос нэг амар айдаггүй гэтэ амар гоё юм та. Комбуча, соби, гами. Свит гэнэ. Энэ чинь монголоор мөөгтэй чихэр гэнэ. Эрүүл мэндэд тустай амтлаг мөөгтэй чихэр байна. Комбуча брэнди хүүхдийн эрүүл мэндийн ундаа. Гэнэ энэ гүзэлсэнтэй энэ кивитэй гэдээ хоёр төрлийн ундаа байна. Амар гармар салана. Хойноос урдаас адилхан үгэг уншигддаг урт үг негийг хэлнэ үү? Нөгөө нэг хадгалагдах үлээ. За. Тэнгч үү? За. Оо. Том Гейтс. Энийг би харж ирсэн байна. Том Гейтс гэд гоё ном байна. Хоёр төрөл нь цуглуулдаг зурагт карт байна гэд үзэрийг нь. Хайлт тарж исэн байна. За ийм гоё ном байна. За баярлалаа. Next. Одоо доллар өгнө. Тэгээ тэрийн хугацаанд намжиж биелүүлэхгүй бол шийтгүүл нь биелүүлэлт бэлэг авна. За. Скит гэм. Гэм. За. Шууд эхэлч. За эхэллээ. Ямар аз. Оо заад. За хугалчлаа дүрсэн. Хугалчлаа хийж чад. За. За одоо шийтгүүлэх нь тий. Тоо асууж таваа сонгох юм бол би шийтгэх гэж шууд хэллээ. За. Ямар ч юм уу. Та хоёр. Бүжиг юм уу? За. За баярлалаа. Арон нэг дээр нэмэг нэмээд нэгийг нэмээд хэд вэ? 11 дээр нэг нэмээд. Сайн бодорой гэсэн байна. Тэгэхээр 11 дээр нэгийг нэмээд 11 дээр нэгийг нэмээд яг матаар бол 12 гэтэн сайн бодорой гэсэн мө болохоор ари өөр хариу гарч магадгүй баг. 11 дээр нэгийг нэм. 111 уу эсвэл 12 уу? 11 дээр нэгийг нэмээд 12. За, эцсийн хариу 12. Шин. Тэгвэл 111. Биш ээ. За, үүс та асуулт. 11. 11. Шин. 10 шиг нэг дээр нэгийг нэмээд. 11 дээр нэгийг нэмээд 11. Төсөлт нь л ойлгочихлоо. Яа. Оо, чипс. Старо кес ке. Чин буруу хийсэн байх үү?
Саян гоо чипсэн. Story chess гэ. За. Цагаан толгойн ихний үсэг юу вэ? Цагаан толгойн ихний үсэг. C эсвэл A энэ хоёрын аль нэг нь вэ? Yes, definitely. Цагаан толгойн. За C. Woo, yeah. That's wonderful, boys. За. За. Дэлхийн газрын зураг гэж байна. О, 3D пазл гинэ. Аппликейшнаар нээж эвлүүлсэн пазлаа уншуулах газар зүүн мэдлэгээ. Оо, энэ ингээд 3D-гээр харагддаг юм байна. Оо, Аргун үндэсний контент үйлдвэрлэгч юм. Дэлхийн газрын зураг гэдэг гоё пазл байна. Томчуудад юу гэж хэлэх вэ? Заримдаа ингэ томчууд бид нар хүүхдүүдийг Хүүхдүүдийг ойлгох хэрэгтэй. Гай хүүхдүүд ойлгодог эцэг их байхын болов уу гэж боддог. Тэгээд эцэг их нартаа хандхад хүүхдүүдийн гоё ярилцаж нээлттэй ингээд гоё мэдхгүй юм чадахгүй юм гоё тусалж зөвлөж байгаасаа гэж хүсэж байна. За тий өнөөдөр энэ нэвтрүүлгээ өргөдөж оролцсон та маш их баяртай. За тэгээд мөн Mesmerism гэрээний бах нарт болон Том Гейлцийн бүх их нартаа бүгдэнд нь баярлаа гэж хүсэж байна. Баярлаа. Баяртай.